Аудио зохиол үзүүлж байна. Төгөлдөр хуур. Эхлэл. Хангал гудамж даган уруудан алхалж яваад таарсан хамгийн эхний паб руу яваад орчихлоо. Ганцаараа ууж явах нь хэвийн биш нь мэдээж билээ. Тэрээр саяхан найз бүсгүйгээсээ салсандаа ийн шаналж явааж. Амнаас нь олигтой үг ч давахаа больсон энэ хэцүү үед түүний найз хамгийн хэрэгтэй баймаар. Харамсалтай нь түүний хамгийн сайн найз нь хэдэн жилийн өмнөөс л Солонгос явж амьдралаа дээшлүүлнэ гэсээр түрүү жилийн хавар явсан билээ. Түүнд өөр дуудаад хань болчих хүн олдоогүй тул ийн ганцаараа пабд сууж буй юм. Ширээн дээр тусах гэрэл хүртэл түүнээр доог доогоо хийх мэт санагдах нь гачлантай. Зөөгчийг дуудан авчираад Жак 100-аар хийчих. Гэвэл зөөгч цааш эргэн явах гэхэд нь араас нь дахин дуудан нэг шил Жак өгчих дөө гэж бүдэгхэн хоолойгоор хэлээд авав. Зөөгч залуу ч ахин цааш эргэн явлаа. Түүний толгойд одоо зөвхөн энэх уйдхар гуниг хоосон хөндий мэдрэмжээ яаж дарах вэ гэсэн бодол эргэлдэж эхлэв. Тэр хувийн бизнес эрхэлдэг ба бизнес нь овоо амжилттай. Амьдралын түвшин их сайн. Хотын захад буйдхан талд хоёр давхар хауст амьдардаг. Гэвч энэ бүхэн мөн дээр нь түүний хайр энхрийлэл нь салсан найз бүсгүйд нь хамаагүй бололтой. Хачин юм шүү. Одоо чинь их их эмэгтэйчүүд чинь мөнгө байвал болох юм шиг сэтгэлгээтэй байдаг байтал. Ингээд хаягдчих гэж. Магадгүй би дэндүү их халамж тавьдаг байсан юм болов уу? Утгагүй. Ямар ч утга алга. Хэмээн бүдэгхэн өөртэйгөө ярьсаар сандлын түшлэг дээр толгойгоо тавин тааз ширтлээ. Сүүлийн хоёр өдрийн турш түүний санаа алдахыг тоолсон бол хавь илүү түүний наснаас давах биз. Тэрхэн зуур зөөгч залуу эргэн иржээ. Ширээн дээр нь захиалсан зүйлсийг нь тавиад хундагалан урд нь тавилаа. Хангал нэр кола авахаа мартчихаж. Хоёр лаз кола өгчих. Тэгэхгүй бол хатуудад идэх золиг байгаа юм. <laughs> гэж хэлээд инээмсэглэх аядав. Хүчээр шахуу инээмсэглэсэн нь царайнаас нь илт мэдрэгдэнэ. За, удахгүй гэж хэлээд зөөгч ахиад л цааш явлаа. Хүний өгсөн захиалгын дагуу нааш цааш явсаар л байдаг зөөгч ч бас хэцүү ажил шүү гэж бодол хийлээд амжив. Тэгснээ эргээд л нөгөө хэцүү хоосон мэдрэмжиндээ автлаа. Гуниглах гэдэг хэцүү зүйл. Яг одоо үүнийг сонсож байгаа та гуниглах мэдрэмжинд автаж байгаагүй л гэж битгий хэлээрэй. Зөөгч ахиад л алхалсаар эргэн ирлээ. Нэг лаазтай колаг нь задлан хундагалсан виски рүүгээ хийгээд ширээн дээр нь тавьчихав. Хангал хэсэг зуур хөдөлгөөнгүй сууснаа гэнэтхэн эгээтэй л хоол идэх гэж байгаа аятай ханцуйгаа шамлан хундагтай вискигээ уулаа. Уусны дараа төөнөх халуун нь хоосон мэдрэмжийг нь нөхөх шиг, хүйтэн мэдрэмжийг нь дулаацуулах шиг санагдана. Энэ мэдрэмжиндээ улайрсан Хангал үргэлжлүүлэн хэд хэд хийгээд уучихав. Нэлээд согтоод ирж байгаа бололтой. Урд дахь зүйлс нь бага зэрэг найхан харагдах нь түүний уйтгар гунигийг үргээж байлаа. Гэнэтхэн хаа нэгтээ төгөлдөр хуурын намуухан эгшиглэх дуу сонсдоно. Түүнд энэ ая гайхалтай дотно мэдрэмж төрүүлсэн учир тэр босон өөрийнх нь сэтгэлийг татаад байгаа төгөлдөр хуурын зүг чимээгээр нь баримжаа аван хайж эхэллээ. Хаалганы дэргэд элэгдэж хуучирсан пайз дээр гадны хүн орохыг хориглоно гэсэн бичигтэй аж. Гэвч мань эр нэлээд согтчихсон болохоор бас тэр аяыг сонсохыг үнэхээр их хүссэн болохоор цэрвэлгүй яваад орчихлоо. Түүнийг ороход өнөөх сайхан чимээ алга болчихов. Оронд нь чив чимээгүй түүний чихийг холгох шиг. Гайхаж хэсэг зогссноо хажуухан талд нь хаалга байхыг үзээд онгойлгохоор татав. Энэ үед гэнэтхэн араас нь Та энд байж болохгүй гэх нь тэр. Хангалыг бага зэрэг цочсоноо эргэн харахад өөдөөс нь өнөөх зөөгч залуу зогсож байв. Өө, уучлаарай. Танай энд төгөлдөр хуур тоглодог хүн байдаг юм уу? Түрүүн харин ая сонсогдоод байхаар нь сонирхоод ирлээ л дээ. Гэхэд зөөгч. Үгүй ээ, уучлаарай, та андуурсан юм шиг байна. Энд төгөлдөр хуур тоглодог хүн байхгүй. Гэж хэлэх цоор түрүүхэн татаж онгойлгох гэж байсан хаалганы цаанаас төгөлдөр хуурын хүйтэн чимээ дуугарлаа. Хангал хоёр гараа тэр байсан л байж гэх маягтай бага зэрэг өргөлөө. Зөөгч Уучлаарай, энд төгөлдөр хуур байдаг юм. Шороо туусан дарагдсан л юм байгаа. Хүн тоглоод байдаггүй юм. Доторх нь гацчихсан юм уу та, заримдаа ганц нэг дуугараад байдаг юм. Гэж учирлан хэллээ. Хангал үгүй дээ, үгүй. Энэ сайхан төгөлдөр хуур гэдэг чинь хүнээр тоглуулах гэж бүтээгдсэн болохоор гуниглаж байхгүй юу? Чи ахдаа зарчих. Ахад нь мөнгө байна. Гэж хиламаа зөөж ядан согтсон хүний ёсоор хэллээ. Зөөгч Үгүй дээ, үгүй. Зүгээр мөнгө хэрэггүй. Хэрэв та үнэхээр хүсээд байгаа бол зүгээр ав даа. Шороо тоосон дарагдаад энд ямар ч хэрэггүй үед болоод байдаг юм. Гэж инээмсэглэн хэлэв. Хангал нэг гайхсан аятай толгойгоо хойш нь гэдийлгэснээ. Үгүй, чамд мөнгө хэрэгтэй. Үнэгүй юм гэж норвоо дээр байдаггүй юм. Гэж хэлээд хэтэвчээ гаргаж ирэн бэлэн байгаа бүх мөнгөө өөдөөс нь сарвайлаа. Зөөгч хэдий авахгүй гэсэн ч эсэргүүцсээр халаас руу нь хийчихэв. Тэрээр өнөөх хаалгаа онгойлгох гээд эргээд хартал зөөгч. Үгүй дээ ахаа, би гаргаад өгчихье. Хэрэв та одоо явах гэж байгаа бол. Өө за, баярлалаа. Ашгүй дээ. Би тэгвэл үүдэнд очиод тооцоогоо хийж авах уу? Гэж хэлээд өрөөнөөс гарч үүд рүү чиглэн явлаа. Тэйкэн дээр очиод картаа гарган тооцоогоо хийчихээд гадагш гартал зөөгч аль хэдийн гадаа гараад ирчихсэн дэргэдээ өнөөх том төгөлдөр хуур тавьчихсан зогсож байв. Хангал мөн л гайхсан аятай толгойгоо хойш нь гэдийлгэснээ. Чи ёстой гоё залуу. Ямар хурдан гаргаад ирэв. Ёстой баярлалаа ахын дүү. Ах нь дахиад ирнэ. Гэж хэлэн инээд алдав. Зөөгч хариу инээмсэглэснээ буцаад дотогш орлоо. Хангал өнөөдөр өөрийгөө ууна гэдгийг мэдэж байсан болохоор машингүй ирсэн тул замын хажууд гар өргөн зогсов. Гадаа цас бага зэрэг хаялан өвлийн хүйтэн жавар дааруулахыг оролдох мэт салхилсаар. Хэдий цогцсон ч гэсэн чих нь даарч байна гэж жигтэйхэн. Арай гэж нэг юм такси зогсоход ум хумгүй суугаад хаягаа хэлээд авав. Шөнө. Харанхуй гудамжинд ганцаараа хаашаа нь мэдэгдэхгүй алхаж явлаа. Их л хөлөрчихсөн байх бөгөөд хэн нэгнээс зугтаад яваа юм шиг. Гүйе гэхээр хөл нь зууралдаад гүйж болохгүй аж. Хамаг хурднаараа л алхалсаар. Харанхуй болохоор хаана юу байгаа нь сайн мэдэгдэхгүй. Гэнэтхэн муурны дуугарах чимээ сонсдоход золтой цочсондоо онцгсонгүй. Хурдан хурдан алхлаад л алхлаад л хэзээ хаана хүрэхээ мэдэхгүй юманд хөөгдөж буй мэт алхлаад л байх юм. Гэнэтхэн ардхан талд нь төгөлдөр хуурын хөнгөнөх бүдүүн дуу гараад гав. Ээ бурхан минь гэж харанхуй дунд ямар ч аймшигтай сонсогддог юм бэ. Алхахаа больчихгүй л үхчих юм шиг зөн совин төрх нь хачин. Ардхан талд нь яагаад төгөлдөр хуурын хөнгөнөх бүдүүн дуу гараад байгааг ер ойлгосонгүй. Яагаад хурдан алхаад байгаа юм? Яагаад зугтаад байгаа юм? Яагаад алхахаа больчихгүй л үхчих юм шиг мэдрэмж төрөөд байгаа юм бол? Хараал эдгэж. Би хаана байгаа юм? Би яаж яваад энд ирчих вэ?